Сайн байна уу? Би жүжигчин Золоо байна. Яг одоо бол би мисс тасл хийлгээд 3 сар болсон байна. Сайн байна уу? Золоо байна. Би яг одоо намын эмнэлэг дээр ирсэн байна. Тэгээд одоо хаалганы өмнөх бэлтгэл ажил, уулзалт, төлөвлөгөө бүх юмаа хийх гээд бэлэн болсон байж байна. Миний хувьд бол хамгийн их санаа зовоож байгаа асуудал юу вэ гэхээр хамраага. Яа тэгэхээр хамраа гимтээгээд дээрэс нь гадна нөгөө нэг өмнө нь суулгач яса утас маань далигаад ингээд хамрын маань хэлбэр ингээд ерөөсөө биш болцсон учраас царайны маань төрх хүртэл ингээд зурган дээр ч юм уу видеон дээр аягүй онцгой харагддаг болцсон учраас За би яг одоо хаалганд орох гээд хаалганыхаа өрөөний гадаа ирсэн байна. 7 хоногийн дараа олзъя. Манай гоо сайхны эмнэлэгт би хамрын болоод арьс татах, тэгээд дээрэс нь өөх суулгах мэс засл хийлгсэн. Тэгээд би яагаад ийм залуу ээжэж арьс татах үйлчлэгэнд орсон юм бэ? Арьс татах мэс засалд орсон юм бэ гэхээр мэрэгжлийн эмчээс сонссон. Тэгээд аль болох залуу дээрээ янзлуулчих юм бол залуу насаа, залуу төрхөө илүү олон жил хадгалж явах учраас би энэ шийдвэрийг гаргаад арьс татах мэс засалд орсон. Тэгээд энэ мэс засалд орсондоо бүр маш зөв шийдвэр гэж одоо хэлтэл би бүр 200% итгэлтэй байдаг. Өөх суулгалт нүрэнд хийхээр маш залуухан baby face улам их тодорч өгдөг юм байна гэдэг би бол өөрийн би дээрээ маш сайн анзаарсан. Тэгээд хамрын хувьд бол би царай төрхөнд таарсан энгийн гоё хит өндөр биш яг надад таарсан хамрыг хийж өгсөн гэж би боддог. Мэс заслын өмнө бол ер нь бол хамрандаа жоохон сэтгэл дундуур байсан. Яг тэгэхээр хаалхаа хэлэхээс айгаад маш их утас сулгуулдаг байсан. Тэгээд утаснууд манаалт зүсгээд хамрын хэлбэр хэмжээнд маш их өөрчлөлт гарсан учраас ажиллаа хийхэд хүртэл хүнтэй ингээд нүүр тулаад уулзахтаа хүртэл ингээд миний хамрлуу харж байгаа юм шиг миний ингээд нэг тийм трауматай болсон байсан. Тэгээд одоо бол ерөөсөө санаа зовх зүйлгүй бүх зүйлтэй сэтгэл хангалуун байсан. Харингийн хувьд бол эхний 7 хоног бол нэлээд хаван хавтартай байсан. Тэгээд ер нь бол нэг 2 дахь 7 хоног өнгөрөөд хаван хавдар маш сайн бууд юм бэлээ. Тэгээд сарын дараа бол ер нь бол баг зэрэг байна. Тэгээд зарим одоо ингээд арьс таталт хийлгсэн зарим газар маань ингээд нэг юм хүний юм хүрээд байгаа ч юм шиг тийм мэдрэмжтэй байсан. Одоо бол 3 сар болсон. Гур харцангу би болохоор өөрийгөө бараг хаван байгаа болоо. Яг хав байвал бас маш баг зэрэг байгаа. Би өөрөө үзэхдээ бол ер нь бол миний хаван хавдар байхгүй бүгд зүгээр энгийн бацаа зүгээр болсон юм шиг санагдаж байгаа. Соривны хувьд бол гамаа маш сайн байрсан. Тэгээд соривны тосоо яг цаг хугацаанд нь түрхсэн. Тэгээд одоогийн байдлаар бол одоо энэ арьс татсан хэсгийн маань сорив бол яг улаалттай байгаа. Тэгээд энэ дээр бол санаа зовх зүйлгүй гэдэг юмч маань угаасаа надад тагланд орохын өмнө хүртэл хэлжсэн. Ойдлыг авсны дараа, уцаа авсны ахуулсны дараа баг зэрэг улаалттай байна. За тэгээд улаалтын үе гэж байдаг гэсэн. Тэгээд яг миний ходоогоор бол улаалтын үе дээр явж байгаа. Тэгээд цаг хугацаа өнгөрөх тусам маш гоё мэдэгдэхгүй байна гэдэгт бол би итгэлтэй. Яа тэгэхээр энэ нүүн харсан хүмүүс ямар гоё цэвэрхэн аяа вэ гэдэг чийзэн. Тийм болохоор ер нь бол миний хувьд бол соривны тал дээр ерөөсөө огт санаа зовхгүй байгаа. Тэгээд хамрын хагалгааны хувьд бол сорив нүхэн дотор байдаг. Тэгээд энэ хэсэгт ингээд байдаг учраас ер нь бол одоо хамарны маань сорив бол ялангуяа бүр огт улаалт үсэхгүйгээр идэгцэн гэж хэлэхэд болно. Мэс засл хийлгэхээр бэлтж байгаа хүмүүстээ бас зөвлөгөө өгмөрөө тархлаагаа маш сайн дэмжих хэрэгтэй. Дээрээс нь тархлаа маш сайн байж ээж сэтгэл зүйн хувьд бол маш сайн бэлтгэлтэй байж ээж хагалгаанд орох хэрэгтэй юм байна лээ. Дээрээс нь миний хувьд бол ерөөсөө мэдээж яг хаалганд орсны маргаашин ч юм уу нөгөөдөр нь тэр хаван хавдартай байх үед бол өөрийгөө толинд харахад хэж ивгүй байх, тухгүй байх тийм учраас ерөөсөө тэрэн дээр эмзэглэх шаардлагагүй. Хамгийн нэг сони юм нь одоо чинь мэс засл хийлгсэн одоо энэ ойдлууд мойднууд ч юм уу хамар мамар маань огт өвдөөгүй зүгээр л миний толгойлж явах хөвцөн. Тийм учраас өвдөх айц бол ер нь бол гайгүй байт юм лээ. Миний ингээд төсөөлж исэн
амар өвдөл байдаг бах та гэж бодсноос ер нь бол гайх байсан. Би хүмүүсээс ирсэн комментаас гадна би яг өөртөө яагаад нана эмлийг санал болгомаар байна гэхээр айгуу гоо натурал харагддаг хамар хийлгмээр байна гэж хахад яг миний хүссэн зүйлийг хийж өгсөн. Тийм учраас санал болгомоор байна. А дээрээс нь гадна одоо чи намайг мэрэгжлийн нүдээр хараад айгуу гоё бодит үнэн зөвлөгөө саналыг тавьдаг учраас би бол нана эмлийг босоод миний санал тавьсны дараа би өөр дээрээ ч ингэж би дээрээ хаалгаа хийлгэсэн учраас ингэж мэдж байгаа. Тэм учраас нана эмлийг санал болгохдоо би бол нүүрүүл ах зүйлгүй гэдэгт бол баттдагч юм. Тэгээд би өөрийнхөө мэс засал хийлгэсэн бяцхан түүхээ та нартай хуваалцлаа. Хэрвээ энэ бичлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд нана эмлийн YouTube бодсыг subscribe хийгээрэй. Өвшө олон гоё мэдээллүүдийг та бүхэнтэй хуваалцах болно.